Манайхан бүр тэр цаана бүр байшин шатаад байсан. Аймар. Энэний цаана ингээд одоо гайгүй л болж байна. Утаа нь шатаад дуусчихлаа бараг болж. Аймар жижигхэн байшин шатаж байгаа юм шиг байна. Энэ байшингийн цаана л бүү тэр цаагуур зүгээр хар утаа савж шít. Яана маань. Одоо сая бүр ингээл аймар том гал гардаг биш шүү дээ. Яа. Аймар том гал гардаг шүү дээ. Энэ бүр ингээл бүр гал гинэ. Утаа хар утаа бүр аймар гал ингээл аймшгийн утаа саагадаг шүү дээ. Одоо тэр ардаа тэр цаагуур ингээд намайг харж байхад гал командын машинууд явж исэн. Тэрүүгээр ингээд хүмүүс ингээд бичиж авсан бололтой гээд бүр аймар гарсан. Гал команд аймар ингээл гарсан бай. Тэгээ одоо тэр хүмүүс нь одоо 5 6 гал командын машин явсан байхаа. За явсан байх л аймар гарч байгаа юм шүү дээ. Бүр аймар гал гарлаа сая. Тэр зүгээр зүг. Одоо л нэг юм гайгүй болж байгаа шиг байна. Сая гал командын машинууд явцгаас ингээл тий тэр цаашаа ингээл яваад өгч байгаа юм да. Одоо энэ хүн яасан бол сая гал энүүгээр аймар гарсан болохоор одоо хүн яасан бол арай л аймар болсон байх аа. За мэдэхгүй одоо л гайгүй л болсон байх өө тэгэхэд. Манай мэднийх. Нэг шархтай л болсон байх өө. Тэгээд энэ цаатлын нэг цаанагаа бас жижигхэн байшин л шатсан юм шиг байлаа шүү дээ. Тийшээ ингээл хар утаа саагаал бичлэг. За одоо зүгээр юм байлгүй дээ. Тэгэл бичлэгээ зогсооё..